За юу юм одоо надад байгаа өгөгдлөө танилцуулъя. Би дөрвөн нийлүүлэгчээс одоо supplier 1 2 3 4 гэх дөрвөн нийлүүлэгчээс 5 5 төрлийн одоо юу гэх юм 5 5 тийм утас нийлүүлдэг нийлүүлэгчтэй байгаа. Тэгээ дөрвөн төрлийн нийлүүлэгчээс би утас худалдаж авдаг. За тэр авсан утас нэхмлийн утасны маань одоо чанарыг одоо хэмжигдгүн байгаа. За энэ тоо утга нь одоо өндөр байвал тэр утасны чанар бол өндөр байсан гэсэн өндөр гэдэг утгыг илэрхийлнэ. Тэгээ утас алганы одоо нэгдүгээр нийлүүлэгчээс ирсэн утаснууд л гэхэд тийм утас алганы тэр чанарын үзүүлэлтүүд нь бол харилцан адилгүй байгаа. За хоёрдугаар нийлүүлэгчээс ирсэн 5 төрлийн утасны хувьд л тийм мөн ялгаагүй чанарын үзүүлэлтүүд нь харилцан адилгүй байгаа. За тэгэхээр одоо миний сонирхож байгаа зүйл бол за яг хөө ингээд нийлүүлэгч тус бүрийн төврийн дунджийг бол тооцооцож болж байна тийм. Ингээд нэгдүгээр нийлүүлэгчих бол хамгийн доогор үзүүлэлттэй байна шүү дээ. 1952 гэдэг. Хамгийн өндөр нь бол 2 дугаар нийлүүлэгч. Ингээд дөрвөн нийлүүлэгчийн хувьд төврийн дунджууд бол харилцан адилгүй. Тэгэхээр би одоо эндээс шууд нэгдүгээр нийлүүлэгчийг бол маш муу тийм 2 дугаар нийлүүлэгчийг маш сайн гэж шууд хэлж болох уугүй юу гэдэг асуудал байгаа. Тэгэхээр миний өгдөл бол өөр төвөр. Тэгэхээр яг энэ цаад энэ төврийг авсан их олонлог дээр ийм ялгаа байгаа юу үгүй юу гэдэг асуудал тодорхой биш. А тэгэхээр би одоо түүнд хариулт өгөх зорилготойгоор ингээд дөрвөн нийлүүлэгчийн дундаж нь их олонлогийн хувьд ижилхэн гэсэн таамаглал тавиад тэрнийг шалгах боломжтой. Тэгэхээр энэ төрлийн таамаглалыг шалгахад буюу өөрөөр хэлэх юм бол дөрвөн бүлгийн дунджуудыг одоо харьцуулна гэсэн үг. Харьцуулахад ашиглагддаг шинжилгээний арга бол вариацийн one way ANOVA буюу нэг хүчин зүйлийн вариацийн шинжилгээ байгаа. За тэгэхээр одоо тэр талаар л ярих гэдэг нь гэсэн үг. Тэгэхээр түүнийг яаж хийх вэ гэвэл энэ data analyze гэсэн зүйлс байна. За энэ дотор single factor гэсэн сонголт. За энэ дээр би энэ өгдлөө сонгоод оруулаад өгчээ. За тэгээд өгдлийн эхний баг нь бол эхний мөр бол одоо гарчгууд байгаа учраас би эхний мөр нь гарчих шүү гэд. За альфагт энэ дээр бол өөрийнхөө сонгосон альфага оруулна. Ач холбогдлын төвшинг оруулна гэсэн үг. Энд 105-аар авсан байна. За бүлгүүдийн отог бол ингээ баг нь багнараа байршиж байгаа учраас column сонголтыг хийнэ. А мөрөөр байршижсэн бол row сонголтыг хийх хэрэгтэй гэдэг шүү. За үр дүнг хаана гарахыг зааж өгье. За үр дүнгээ би за энд гэж заагаад өгч. За ингээд окей тарлаа. За нэгдүгээр бүлгийн дунджтэй ингээ вариацууд гараад ирж байгаа энтэй бол таарж байгаах. За хэлбэлцлийн хүүсвэр бүлэг хоорондын хэлбэлцлийн нийт хэлбэлцсэн 62.8 чөлөөний зэрэг нь нийт дөрвөн бүлэг нэгэх асаа чөлөөний зэрэг нь 3 туугаа дундч нь 21 бүлэг доторх хэлбэлцэл нь болохоор 97.5 чөлөөний зэрэг нь 20-с бүлгийн тоо 4-ийг хасгаар 16. За ингээд чөлөөний зэрэгт нь нийт хэлбэлцлээ аваахаар 6 гарч байгаа. Тэгэхээр бүлэг доторх бүлэг хоорондын хэлбэлцэл энэ дунджааг хуваах нь бүлэг доторх хэлбэлцэл гэх юм бол F statistic нь 346. За шийдвэрлэх утга нь бол F тархалтын шийдвэрлэх утга 323 байна. Энэ утга бол хүснэгтээ сардаг утга. За тэгэхээр бидний F statistic маань шийдвэрлэх утгаас их байгаа учраас тэгээд 105 ач холбогдлын төвшинд харгалзах шийдвэрлэх утгаас их байгаа учраас 105 ач холбогдлын төвшинд тэг таамаглал яцаагдлаа буюу их олонлогийн хувьд энэ дөрвөн бүлгийн дундж үзүүлэлт ижилхэн гэсэн таамаглал яцаагдчих байгаа гэсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо утасны чанарт бол нийлүүлэгчийн нөлөө байна гэсэн
хэрэгцээнд дүгнэлтэнд хүрнэ. За PV утга ашиглаад дүгнэлт хийж болно. PV утга 104 байна. PV утга би шийдвэрлэх альфа буюу 105-аас 105-тай харьцуулбал 105-аас бага байгаа учраас тэг таамаглал мөн нцаагдлаа гэж ойлгож байна. За би одоо pH статистикийг. За тэгээд энэ дээр нэг зүйл нь юу вэ гэвэл одоо ингэж байгаа. Миний таамаглал бол юу вэ гэхээр энэ дөрвөн бүлгийн дундаж шиг нэгэн зэрэг тэнцүүгсэн таамаглал тавьсан. Гэтэл тэр нь нцаагдчихаг. Тэгэхээр аль бүлэг нь ялгаатай, аль бүлгүүд нь ижилхэн юм бэ гэдэг энэ асуулт тодорхойгоо үлдэж байгаа. Тэгэхээр энэнд хариулт өгөх зорилготойгоор 2K grammar процедурыг ажиллуулах боломжтой. За, гэтэл манай одоо Excel програм дээр маань одоо тэр байхгүй. За, гараар тооцож болно л тоо. Одоо 2K Энэ ярьсан жишээн дээр дэлгэрлээд гараар тооцож байна. За, хялбар авах үднээс би энэ pH statistic гэсэн эсвэл энэ нөгөө нэмэлтэн энийг ашиглаад бас ANOVA хийж үзье. Multiple sample test. One way ANOVA. За, энэ дээр ач холбогдлын төвшнгөө 105. За, би одоо утгуудаа сонгоод оруулаад өгье. За, эхний нүднүүд бол одоо гарчих шүү гэдгийг те. Тэгээд энэ дээр бол 2K grammar процедур гэж байж байгаа. За, ингээд окей дарчих. За, ANOVA-гийн үр дүн бол нөгөө энэ single factor ANOVA-тай те. Энэ хүснэгттэй бол адилхан гарна. А гагцхүү нэмж гарч ирж байгаа нь 2K grammar процедур аа. Тэгэхээр 2K grammar процедур дээр одоо тий бүлэг болгоны дундаж төврийн хэмжээ тий тэгээ 1-р бүлгийн 2-р бүлэгтэй харьцуулаад абсолют зөрөө тийм үү. Тэгэхээр 1 болон 2-р бүлгийн зөрөө тэгээд 474 За тэгэнгүүтээ одоо шийдвэрлэх далайцын одоо энэ одоо язгуурын тэмдгийн дор байгаа тооцоолол нь одоо стандарт error of difference гэдэг энэ хэсэг байна. Тэгээд энэ олол ингээд тооцогдож байгаа. Эдгээр үзүүлэлт. Тэгээд level of significance ач холбогдлын төвшин энэ хүртүрийн жилийн зэрэг хуурын жилийн зэрэг 16. За мин бүлэг тоторох хэлбэлзлүүдийн нийлбэр 604. За энэ явчих дундаж тий 609 6094 гэдэг энэ утга. За тэгээд би одоо яах вэ гэвэл энэ язгуурын дор байгаа илэрхийллийг би QA буюу QA альфа буюу QA альфа утгатай утгаар үрдснээр манай шийдвэрлэх далаац гарах хэрэгтэй. Тэгэхээр Excel бол тэр Q альфа утгыг бол тооцож чадахгүй юм л та. Тэгэхээр би энэ Q statistic утгыг бол нөгөө номныхаа арийн хүснэгтнээс авчирч бичих хэрэгтэй. За, E-ийн 7 critical values of student tile set range гэсэн энэ хүснэгт байгаа. Тэгээ альфа нь бол 105 Тэнгүүтээ хүртүрийн жилөний зэрэг нь 4 бүлэгтэй C боё те. Хуварын жилөний зэрэг нь 16 гэд хүснэгтээ сарах хста. 4 за 16 гэх юм бол одоо энэ байна. 4 16 гэдэг дээр 405 гэж байна. Тэгэхээр би энэ дээр 405 гэд бичвэл за манай шийдвэрлэх далайцад тооцогдчихж байна. Тэгэхээр ялгаанууд бол бүгд ялгаанууд бол энэ байна.
За тэгэнгүүтээ эдгээр ялгаанууд манай шийдвэрлэх талаацтай харьцуулахад бол энэс доошо бол дандаа шийдвэрлэх талаацаас бага байна. А энд болохоор нэг болон хоёр дахь үлгэл одоо тий бүлгийн хоорондын ялгаа шийдвэрлэх талаацаас их байна. Тэгээд үр дүнг бол энэ дээр if функц ашиглаа гаргацсан байна л да. Хэрвээ одоо энэ шийдвэрлэх талаац нь шийд абсолют ял нэг болон хоёр дахь үлгийн дунджуудын абсолют ялгаа нь абсолют ялгаа нь шийдвэрлэх талаацаас их гэдэг нөхцөл хангахдаг юм бол за дунджууд ялгаатай means are different for дунджууд ялгаатай. За хэрвээ энэ нөхцөл хангахтаагүй байвал дунджууд not different for юу дунджууд ялгаагүй гэдэг харж болохоор байна. Тэгэхээр манай жишээн дээр бол нэгдүгээр бүлгийн нийлвэл нэгдүгээр бүлэг нь хоёрдугаар бүлгээс л одоо статистик ялгаатай байна. Бусад тохиолдолд бол ялгаа бол байхгүй байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрэхээр байна. За одоо аналог ингээд ажиллаулахаас өмнө урдчлан нөхцлүүд гэж би. За тэн дээр бол вариац нэгэн төрлийн байх гэсэн нэг нөхцөл байгаа. За энийг Левен шинжүүр ашиглаа шалгаж болно. Тэр нь маш амархан байгаа. За Левен шинжүүрийн хувьд бол сигма 1 квадрат тэнцвэр сигма 2 квадрат гэгмишлэнгээр z дугаар сигма квадратууд бүгдээрээ ижилхэн буюу одоо бүх бүлгийн вариацууд ижилхэн гэсэн тэг таамаглалыг төвшүүлдэг. Тэгээ өрсөлдөгч таамаглал нь бол доор ажиг нэг бүлгийн вариац ялгаатай гэсэн таамаглал байгаа. За энийг одоо шалгахын тулд яадаг вэ гэвэл бүлэг тус бүрийн утгууд бол мэдэн хоорондын ялгааны абсолют утгуудыг олдог. Тэгээд тэр абсолют утгуудаа ашиглаад абсолют ялгаануудаа ашиглаад нэг чиглэлд анава ажиллаулаад бодлол энийг шалгах болцоотой. За Excel дээр бол тэр маань бас хараахан шууд энэ дата анализдсан дотор бол байхгүй байгаа. За гэхдээ бол тийм ч хэцүү бол биш. Би одоо эдгээр утгуудаас одоо метануудыг нь олно. За метаныг би функц ашиглаад олчих болж байна. Тэнцүү медиан гэсэн функц. За эренблэд голын утгыг нь авч байгаа гэж ойлгож байна. За ингээд медиан. Тэгээд би одоо бүлэг тос бүр дээр харгалзах тэр медианаас зөрөх зөрөг болох хэрэгтэй байгаа. Нэгдүгээр үлгийн хувьд одоо тий, нэгдүгээр үлгийн метанаас зөрөх зөрүүнүүдийг олох хэрэгтэй байгаа. За, хоёрдугаар үлгийн хувьд бас хоёрдугаар үлгийн метанаас эхлээд ингэж жаад ингэж нэг татчихэ. За 3 дугаар үлгийн хувьд те 3 дугаар үлгийн метанаас зурж байгаа. Одоо жишээлбэл 3 дугаар үлгийн эхний утга 20.6 22.9-с хасгаа 22.9-ыг хасгаар 2.3 гэхмэчлэнгээр гарч байгаа гэсэн үг. За. Тэгвэл энд манай зөрөө бол абсолют зөрөө биш. Тэгэхээр би абсолют зөрөөг нь дахиад олох хэрэгтэй болж байна. За, абсолют зөрөөг яаж олох вэ гэвэл эдгээр утгуудынхаа абсолют утгыг нь авнаа.
За нөгөө сөрөг утхнууд маань дандаа эрэг болсон байгааг харж байгаа. За ингээд абсолют утгыг авцсан. Одоо энэ абсолют утга дээр утгуудаа абсолют зөрүүнүүдтэй дээр дэлгүүрлээд анава ажил болчихно. Single factor анава. За тэгээд дүр дүнгээ би энд гаргая. Окей. За, тэг таамаглал бол вариацууд ижилхэн гэсэн таамаглал байгаа. F statistic нь тэг 1.2, шийдвэрлэгдэх нь 3.23. Тэгэхээр шийдвэрлэх утгаас F statistic маань бага байгаа учраас тэг таамаглал батлагдлаа. За, мөн p value-наас ч гэсэн тийм дүгнэлт хийж болохоор байна. Тэг 89 гэдэг бол магадлал өндөр гарсан. 105-аас л их байгаа учраас тэг таамаглал батлагдлаа. За, тэгэхээр манай вариацууд ижилхэн юм гэсэн тийг таамаглал бол батлагдчихж байна гэж ойлгож байна. Тэгэхээр энэ Левен шинжүүрийг бол ерөнхийдөө анавог явуулахаас өмнө Левен шинжүүрийг ажиллуулад вариацууд ижил гэдгийг бол нотлох хэрэгтэй. Вариацууд ижил гэдэг нь нотлогдохгүй байвал анава явуулж болохгүй байх нэ гэж ойлгож байна. За үүнийг би pH stats ашиглаад бас хийж байна. За pH stats ашиглаж хийж харуулъя. Кэрптэн дээр бол левен тест гэж байж байгаа. Тэгээ энэ дээрээ сонгоол. Одоо би бүгдлээ оруулаад өгчүн. Тэгээл окей. За ингээд левен тесттэй. Энэ маань бол манай энтэй энэ үр дүнтэй адилхан гарсан байх. Одоо p value жишээ нь 89-тэй. Левен тестэн дээр болохоор p value 89-ийг адилхан гарсан байх гэдэг харж байна. За ингэж тасгая.